болсон шатар сайтар ахлуусан ажлын эсэг ховд амьд ажиллаа. Энэ үеэр шинэ ховд үйлдвэр технологийн парк байгуулах ажилдаа танилцсан байна. За ховд аймагт шинэ ховд үйлдвэр технологийн парк байгуулах тухай Монгол улсын хөгжүүлэх үндсэн чиглэл, за Монгол улсын засгийн газрын мөрөөдөл хөтөлбөр тусч ажлыг нэхлүүлээд байна. За энэхүү парк байгуулагдсанаар за баруун аймгуудын малын галтай альшрын түүхэн эдийг боловсруулах аж үйлдвэрийн нэгдсэн цогцлбор болох юм. Ховд аймгийн баруун бүсийн малын галтай түүхэн эдийг боловсруулах аж үйлдвэрийн парк байгуулах ажлыг эхлүүлээд байна. Энэ бол ингэ байгуулагдах юм бол манай баруун аймгуудын дунд альшрын малын галтай түүхэн эдийг боловсруулах нэгдсэн аж үйлдвэрийн цогцлбор бий болно. Тэгснээр одоо малчтай өөрийн орлого нэмэгдэхэд бол томоохон бэлтгэл болно гэж харж байгаа юм шиг. Замун одоо бас баруун бүс нутгийн малын гаралтай түүхийг одоо боловсруулах үйлдвэрүүд барьж байгаа гэж. Энэ үйлдвэрүүд барьж байгаа бол хамгийн гол асуудал нь цэвэрлэг байгуулагч асуудал. Тийм болохоор бид төвийн бүстэй дарханд одоо дархны аж үйлдвэрийн парк, баруун бүстэй бол баруун бүс нутгийн одоо завхан ус говолтой баялагийн ховд аймгийн одоо малын гаралтай түүхийг боловсруулах үйлдвэр барьж байгаа. Энэ ховд үйлдвэр гэх юм байна гэж байгаа гэж ажиллаж байгаа. Хийж ижил цэвэрлэг байгуулагч ажиллаж амжилттай явагдаж байна. А үйлдвэрүүд ажилд орохоор цаанаас нааша шахах носоос нэг танц байж гээд усаа шуумаа татчих. Манай гадны хөлийн хоёр шуумд очиж холож өгнө. Тэгээд хоёр ус маань ороод ихтэй. Энэ тал нь сульфиттэй усыг цэвэрлэх. Нөгөө тал нь хоромт усыг цэвэрлэх. Хоёр тустай. А тэгээд хамгийн механик цэвэрлэгээр ороод наад талд нь тэр дуу одоо энэ сарагт дуугүй юм биш. Нэгдүгээр дуугүй л баран готно. Доошлогч нөгөө хоцсуудыг хийж өгнө. Тэгээд хиймэн цэвэрлэгээнд ороод тэнд. Нааша гарч ирэх хэвтэй дуугүйгт ороод хинт шүүгдээд лагийн сорж аваад тэгээд энэ арай тэнх рүү орж ирээд агар үлээлдэг бүр нөгөө цэвэрлэгээд ороо гарна гэсэн. Үйлдвэр технологийн паркийг байгуулснаар нэмэн өртөг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, за дотоодын үйлдвэрийн өрсөлдөх чадвар нэмэгдэн, за бүс нутгийн хэмжээнд үйлдвэрлэж бизнес эрхлэх таатай орчин бүрдэх юм а. За тэр чинь малчтын орлого нэмэгдэн, баруун аймгуудын нийгэм дэнцгийн өрсөлдөх чадварыг бий болгож, за 18-аас 20 үйлдвэр баригдаж ойролцоогоор 100 хүний ажлын байр бий болно гэж байна.